자, 좋은 선진 엉걸 섬리 신내들 가짜라 슐창 가짜니 아트문 다섯 자와래 산바노 비굿 베롱 바로 쿠슈나 창시 티절 버터리 에진튼 나른 엉글바인 자만의 창시 티절 버터리 그울 허이르만 보고 아름네몬트 우르콘 숙수이마 대가도 도르콘 얼음 말치띵 강 후르릴 와서 얼슨 대가도 만의 버터는 울 골은 후르한네 심디절대 버터르 아, 저 배가갈 ингэж хийсэн бордуур юм аа. Чи өмнөч өнөөдөр болтлол бордоо мөн хийсээр байна, үргэлжилсээр байна. Тэгэд өнөөдөр болоход 2022 он болоход 66 сар болчиход очоо манай шилэн гол аймгийн Зүүн Сүнд нутгийн Хонгор сумны шинэ амьдрал гацаава. Шүршанд гацаанд бол одоо мэдээж энэ өвчин хижиг мөн ч одоо ган гавсаргаантай тэмцэлт нь одоо иймэрхүү чаг хурж ирээд байна. Тэгэд өвлийний үжид мөн ч одоо өөрийн халуун гараан сунгаан үгээ айдлах малчин түмэн байна, үгээ айдлах мал малтдаг юм байна, бүр Монгол улсууд юм байна. Тэгэд манай Зүүн Сүнд нутагт бол одоо ингээд үн төлгөөргүй 32 дүнд бордоо гэвэл өчөктөр ханд болсон юм аа. 9 том гараа төргийн үн төлгөөргүйгээр ингээд хоёр хацаанд бол ханд болжээ бордоогийн. За чуулжийн хань гэсэн манай малч түмэн дөө цахан дус болог, дэм болог, эрт нэгэн өдөр аа за нэг гамшиг тэнг тэмцэлтэх өнөг өдөр нүртгэн шиг дуусаж сайн сайхан болох юм.